Өнгөрсөн ийм гарагт Туркийн парламентын сонгуул болж ерөнхий сайд Расип Таип Ердоганы тэргүүлсэн AK буюу шудраг эс хөгжлийн төлөө нам сонгогчдын 50% санал авч ялд байгуулан Расип Таип Ердоган 3 дахь ерөнхий сайдаар ажиллахаар боллоо. Ерөнхий сайд Ердоган Анкарад ялтын баяраа тэмдэглэж Туркийн ардчлал эрх чөлөө шудраг ёс ялж улс төрийн тогтвортой байдал үүслэе гэж мэдгдсэн байна. Ерөнхий сайд Ердоган сөрөг хүчин иргэний нийгмийн төлөөлөл болон эрдэмтдтэй хамтран 1980 онд цэргийн дэглэмийн үед батлагдсан үндсэн хуулийг өөрчлөн шинжилгээс ажиллаа эхлэх юм байна. Ерөнхий сайд Ердоган Туркийн үндэсний цонх болох курдуудтай хамтарч ажиллахаа мөн мэдгдсэн байна. Курдын үндэсний нам парламентод 9 судал нэмж авсан нь курдуудыг баярлуулж гудамжинд гарч баяраа тэмдэглэхэд хүргэсэн байна. Гэсэн хэдий ч олон жил салан тусгаарлахаар оролдож байгаа зарим үндэсрэг курдууд эмх замбраагүй байдал үүсгэн цагдаа нартай мөргөлджээ. Сүүлийн хэдэн жил Туркийн эдийн засаг тогтмол өсч олон улсын тавцанд Туркийн нэр хүнд өссөн нь Расип Таип Ердоганы тэргүүлсэн AK буюу шудраг эс хөгжлийн төлөө нам өнөмдгүй ялд байгуулахад нөлөөлсөн гэж ажиглагчид үзэж байна. Ердоганы тэргүүлсэн нам 9 дахь жилээ Туркийг удирдах нь юм аа.